Салонс хэлний асин зэйн сургалт. 3-р сарын 2-т Салонс хэлний анхан шатны 26-р дугаар хичээл хэлж байна. Өнөөдрийн хичээлээр бид аяллал буюу yoheg гэсэн сэдвийн хүрээнд холбогдох үг хэллэг, үйл үгийн одоо өнгөрсөн ирээдүйн цагийн татдсан холбох нөхцлийн талаар сурах болно. Өнгөрсөн хичээлээр бид гадаад төрх буюу wemu гэсэн сэдвийн хүрээнд хэрэглэгдэх үг хэллэг, төмдөг үгээр нэр үгийг татдсан холбох en өнд нөхцлийн өөрө хэрэглэ мөн өмсөх зүүх зэрэг үл үгийн үндсэнд нь залгаж өмсөн байгаа дүр байдлыг илэрхийлэх гуйда нөхцлийн удга үргийн талар сурсан байна. Мөн эдгээр дөрөв үг хэллэг орсон харилцан яриг сонссон. Ингээд харилцан яриагаа дахин сонсоцгоё. Та бүхэн анхааралтай сайн сонсоод өнгөрсөн хичээлийн агуулга эргэн санаарай. 여기 김수진 씨가 있어요. 저기 안경을 쓰고 있는 날씬한 여자가 수진 씨예요. 노란색 치마를 입고 있는 여자예요? 아니에요. 까만색 바지를 입고 있어요. 아 네. 감사합니다. 뭐맨후가르쳐는 이야기라고 한다고 비키 일렉의 두름쏠쌤 바가 인게다 신일쏠쌍 은, 벌렁, 고잇다, 늑질러쌍 시우굴부르디군 셔츠야다 부흥 다가돈셔라. 나는 어제 재미없는 영화를 봤어요. 비 우측들 새누르퀄끄이 키노 웃쌍. 새누르퀄끄이 키노. 재미없는 영화 멋진. 나라기외울만 나는 머리가 긴 여자를 좋아해요. 비 우르투스테 임테 두르타. 우르투스테 임테 머리가 긴 여자. 가 맛있는 음식을 먹고 싶어요. 암타이드메르 맛있는 음식을 먹고 싶어요. 안경을 쓰고 있어요. 눈이 실즈슨 바인. 슨 쓰고 있어요. 뭘죠? 요즘? 자, 달에게 오고 싶으만 노란색 치마를 입고 있어요. 샤롱긴 요프 곰무슨벤 보여? 노란색 치마를 입고 있어요. 오늘 달에게 오고 싶으만 까만색 바지를 입고 있어요. 까만색 바지를 입고 있어요. 하롱긴 우무도무스벤. Та бүхэн харилцсан яриаг сонсоод жишээ өгүүлбэрүүдийг уншаад өмнөх хичээл дээр үзсэн агуулга эргэн санасан байхаа. Ингээд өнөөдөр шинэ хичээлээр эхлүүлээ. Эхлээд өнөөдрийн сэдвртэй холбогдлоо шин нүх хийлгүүдэй сурцгаая. Эхний үг маань кевэк. кевэк төлөвлөгөө. хажуг. хажуг гэр бүл. я름 휴가. я름 휴가. зуны амралт. 금년 금년 엔젤 작년 작년 엉그른 짇인 우기 비치께 작년 짇짇짇짇 작년 그죠? 홀로의 우기 인에르 운시죠 다 부칸 자라라 작년 나라 기억만 내년 내년 이렇짇 내년 나라 기억 제주도 제주도 제주 아라 자, 비니 다라기 수럭욱만 사진을 찍다 사진을 찍다 졸럭 아흐 다라기욱 문화 체험을 하다 문화 체험을 하다 소열다 타닐차 시내 구경을 하다 시내 구경을 하다 핫다 그서 나오고대해시 계획 가족 여름휴가 금년 작년 내년 제주도 사진을 찍다 문화 체험을 하다 시내 구경을 하다. Өнөөдрийн хичээлийн шинэ үг хэлийг сурлаа, үргэлжлүүлээд хичээлийнхээ үндсэн агуулга руу орцгоё. Ингээд өнөөдрийн хичээлийнхаа харилцаа аяг сонсоцгоё. Та бүхэн анхааралтай сайн сонсоорой. За тэгвэл одоо энэ хүү харилцан хараага дэлгцэс илүү тодорхой харъцгаая. Харилцан харааг дахин нэг удаа уншацгаая. 이번 여름 휴가의 계획 있어요? 인, 꾸니 암라달 тар төлөвлсөн зүйл байгаа ю? гэсэн өгүүлбэр байна. Дараагийн өгүүлбэр маань 가족들하고 제주도에 갈 거예요. Гэр бүлээрэ 제주 아로로 яв나. За, дараагийн өгүүлбэр 그래요. 우리 가족도 작년에 갔어요. 팀 i m o 만화비길보리 한식성, 응글신질, 엽성. 제주도는 먹을 것도 많고, 볼 것도 많아요. 제주 알았, 이디쥬일치, 우직쥬일치, 이퀘드. 우리 가족은 재미있는 것을 많이 보고, 맛있는 음식도 많이 먹었어요. 만약에 여리분이 어린이 손님을 찾고 으시다면 저희에게 전화해 주시이좋겠 그럼 작년에 간 곳을 좀 가르쳐 주세요. 그고고옹글쓴 질이 가어라 자주 그래. 자, 여다할줄라가다가 응시해 주시요 이번 여름 휴가에 계획 있어요. 가족들하고 제주도에 갈 거예요. 그래요. 우리 가족도 작년에 갔어요. 제주도는 먹을 것도 많고 볼 것도 많아요. 우리 가족은 재미있는 것을 많이 보고 맛있는 음식도 많이 먹었어요. 그럼 작년에 간곳좀 가르쳐 주세요. Уучлаарай. Солонгос улсын анх шатны 26 дугаар хичээл та бүхэн дөрвөлжлэн хурцаа. Өнөөдөр бид Аялал буюу Йохин гэсэн сэдвээр холбогдох үг хэллэг мөн үйл үгийн одоо өнгөрсөн ирээдүйн цагийн тодотгон холбох нөхцлийг үзэж байгаа лээ. Ингээд хичээлийнхаа эхэнд сонссон харилцан ярианд гарсан дүрмүүдээ үргэлжлүүлэн сурцгаая. Өнгөрсөнудаагийн хичээл дээр бид цэмдэг үгээр нэр үгийг тодотгон холбох н н н нөхцлийн талаар сурсан байгаа. Өөрөөр хэлбэл амттай хол буюу 맛있는 음식. 어릿붙스귀. 부요? 날씬한 여자. 먹인 옷. 부요? 짧은 머리. 저그에 두환즈위의 신진배드리를 토돗건 걸붙 쓴 바가. 아, 하름 오늘들의 아채레라 녀우귀를 우일우거 토돗토주 수락 그자나. 오늘들의 하일찬 아레나스 하락힘 볼 체주도는 먹을 것도 많고 볼 것도 많아요. 부요? 제주 아라드 이득 지을 치히베다 үзэг зүйлд их байдаг гэсэн өгүүлбэр гарсан байна. Бас кром 작년에 간곳좀 가르쳐 주세요. 뭐요? Тэгвэл өнгөрсөн жил явсан газара зааж өгөөрээ гэж гарсан. Тэгэхээр жишээ нэс харвал идэх зүйл, идэх зүйл, хуйг код, а бас явсан газар гэвэл хамгуд Эх хэмтэр үүл үгийг цагаар хувиргаан нэр үгийг тодруулсан байна. Тэгвэл үунийг хэрхэн хувиргадаг талаар бид өнөөдрийн хичээлээр сурах юм а. За ингээд нэр үгийг үүл үгийн одоо цагаар тодтгон холбох хэлбэрийг эхлээд сурцгаая. Үүл үгийн язгуурын араас н нөхцөл залгаад одоо цагаар нэр үгийг тодтгон холбохдаг. Үүний жишээнээс харцгаая. Жишээлбэл када буюу када буюу явх гэсэн үг а. За тэгвэл үунийг явж байгаа хүн гэж тодтохын тулд язгуурын араас н н нөхцлийг залгаад ганн сарам ганн сарам боё явж байгаа хүн болж байна. За үүний дараа могта мอกта боё идэх тэгвэл идж байгаа хоол гэж тодтохын тулд мог язгуурын араас мог н болгоод могно юм шиг могно юм шиг боё идж байгаа хоол олгож байна. За үүний дараагийн жишээ харцгаая хада хих гэсүүлэг хада тэгвэл хийж байгаа ажил болохын тулд мөн язгуурын араас н нөхцлөө өгөөд ханынйл ханынйл боё хийж байгаа ажил болгож байна за дараагийн хувиргах үг маань салда салда боё амдрах гэсүүлэг үг ага тэгэхээр үүл үгийн язгуур маань сай болно. Тэгэхээр энэ дөр та бүхэн нэг зүйлийг анзаарах юмстай. Эй пүлгүч боё л дөрөн бус хувирлыг санах хэрэгтэй болно. Илэр дүгсүүхи араас n b эсэр ихэлэн нөхцөл залхаад дэвсгэрт байгаа ил гээгүүлэг гэдэн гэж бид сурсан байгаа. Тэгэхээр сайда язгуурийн араас n нөхцөл залхаад илэнгээдэд санн санн болно. Ингээд амьдарч байгаа байшин болж хувирхаад санн집 санн집 болж хуурх нь үул өгин азгурын араас нэр нөхцлийг заалахад элд эвсэр ман гээгдэд санамжив болж хуурсан байна. Тэгвэл эдгэр өгсө өгөлбөрт оруулж үүсцгээе л да. А ихний өгөлбөр мааа. Цоги 가는 사람이 우리 선생님이에요. 저기 가는 사람이 우리 선생님이에요. 뎌r 여쭙아가 한 마나 박사. 요즘 하는 일이 재미있어서 행복해요. 요즘 하는 일이 재미있어서 행복해요. 스물이 밑에 계져가 아질만 소녀할 때가 우차라서 아주 자갈 때 바인. 지금 사는 집이 커요. 지금 사는 집이 커요. 어디에 암디르져가 바이신 톰. 그슨 어글브루들 왔선 배나. 어글브루들을 다시 한번 읽자. 저기 가는 사람이 우리 선생님이에요. 요즘 하는 일이 재미있어서 행복해요. 지금 사는 집이 커요. 특별 가는 사람 먹는 음식 하는 일 사는 집. 저기 얼울우거르 녀우기 어디 자가 터닿츠 baina. үзвчтэй үүлүгийн одоо цагаар нэрүугийн тодтох талаар бүдэрэ сурла. өргөлчлүүлэт өнгөрсөн цагаар хэрхэн тодтох талаар сурцая явсан хүн идсэн хоол хийсэн ажил амьдарсан байшин гэх мэтчлэнгэр өнгөрсөн цагаараа нэр үгийг утхыг тодотгох тохиолдолд тухайн үг үгийн язгуур ихшгээр дүгссэн бол үн хэлбэрийг а хэрвээ язгуур нь гэйгүүлэгчээр дүгссэн бол ү ихшэж хэрглээд үн нөхцлийг залгадаг байна өөрөр хэлбэл монгол хэлний сан сэн сонг сүнг гэсэн утхыг солонгос хэлэнд үн үн нөхцөл 구짓네 гэсэн үг юм. Үнийг жишээнээс харцгаая. Харилцаа аян дээр мана "크롬 작년에 간 곳을 가르쳐 주세요." боё? Тэгвэл өнгөрсөн жил явсан газар ааж юуг өрөө гэсэн жишээ гарсан бага. Тэгэхээр явсан газар гэхэд 간곳간곳 болж байна. Язгуурын ихшгээр төгсөн байгаа учраас шууд "은" хэлбэрийг залгаад "간 곳" гэж хувирсан байна. Онег хамтдаа өөр жишээн дээрээс харцгаая. За жишээлбэл явсан хүн болгоод 가바 үл үгийн язгуурын араас 은 хэлбэрийг залгаад 간 사람 간 사람 болж байна. За дараагийн жишээ маань 먹다. Боё идэх. 먹다 язгуур нь 먹 г-ийг үлгчээр төгсөн байгаа учраас 먹은 음식. 먹은 음식. Боё итсэн хоол. За тэгвэл хийсэн ажил болгоод 하다 хих гэсэн үг. Тэгвэл хадаагийн язгуур ха эсвэл өгсөн байгаа учраас н хэлбэрийг залгаад хан и хан и хийх ажил. За дараагийн нөхцөл маань салда буюу амьдрах гэсэн үг. Салдагийн язгуур мөн сал. Салдаг эрас өн нөхцлийг заалгаад амьдсан байшин болох код санжип. Санжип мөн өвл бүчгийг хуйрсан байна. Үүл үгийн язгуур ихшгээр төгссөн бол эн, гэгүүлэгчээр төгссөн бол эн нөхцөлийг залгаад нэр үгийг өнгөрсэн цагаар тодотгож байгаа. Үзэгчтэй салон сэлми анхны шатны 26 дугаар хичээл үргэлжилж байна. Бид сая үүл үгийг одоо цагаар мөн өнгөрсэн цагаар хувиргаж нэр үгийг хэрхэн тодотгох талаар сурсан байгаа. Үргэлжлүүлээд үүл үгийг ирээдүйн цагаар хувиргаж нэр үгийг хэрхэн тодотгох талаар сурцгаая. Өнөөдөр Харилцаа Ярианаас харуул Чежудоон нь 먹을 것도 많고 볼 것도 많아요. Боё. 제주 아라트 일적 지일치 үз적 지일치 익 되다г гэж гарсан бага. Захны тиймэн када буюу мөн явах гэсэн. Тэгвэл яв хүм болгоод кадагийн язгуур кадаэр ил хэлбэрийг заалгаад 갈사람 갈사람 явах хүм болох нэ. 나라게움만 먹다 먹다 이득. тэгвэл 이득 콜 болгоад 먹을 음식. 먹을 음식 볼지엔. 나라게운 하다. 하다. тэгвэл 희히 아질 бол고다 할 일. 할 일. 뭐요? 희히 아질 бол지나. 자, тэгвэл 나라게의 지시 살다. 암드락. 자, 인데르 다 복의 1 종류를 하락 하릭터 사이 안하라라 사이다의 아라스 Заалхад, ил хэлбэрийг заахад хоёр ил манд хурангуулгадаа салжип салжип боё амьдрах байшин амьдрах байшин болоход салжип хэлбэртэ болдог. Энэ дээр тайлбар өгөхөд үүл үгийн язгуур нь ил гүйгүүлгчээр төгссөн бол илэрхэлсэн нүцлэгийг шууд заалгадаг. Ингүү заалгахтаа хоёр ил нь хурангуулгадаа нэг болоод салжип хэлбэртэ болж байгаа юм а.

ро идэх хоолоо билдэж байна. Өнөөдрийн хячилаар бид өвлөгийн одоо өнгөрсон ирээдүйн цагаараа нэр үгийг тод тотгон холбох нөхцлийн талаар сурлаа. Өвлөгийн мана одоо цагийн тод тотго холбох нөхцөл нь а харин өнгөрсон цагаар тод тотго холбох нөхцөл нь ихшээр төгсөн бэл гэвгэлгчээр дөгсөн бол эгс гэж хэрэглэгдээд э эн хэлбэртэй байсан бол ирээдүйн цагийнхаа ихшгээр дөгсөн тохиолдолд гэвгэлгчээр дөгсөн тохиолдолд эг ихшгээр хэрэглэгдээд э э байдаг талаар би сурцаалаа. За ингээд өнөөдрийн хичээлийнхаа харилцааны аяраа сансацгой та бүхэн анхааралтай сайн сонсоорой. За тэгвэл дараагийн дасгал маань сонсох дасгал байгаа. Та бүхэн анхааралтай сайн сонсоод тохирох хариултыг дэлгэцээ сонгорой. Эхний асуулт маань Сүүжин шинэн 2번 방학에 어디에 갈 거예요? 수진 씨는 이번 방학에 어디에 갈 거예요? 수진이 남말 따라 하샤에 가고래? 그 질문에 대답할 만, 얘네의 대답은 공주, 2번째 대답은 경주. t케어, 대답자 여러분들 손소로 비드네 좋은 대답은 경주. 경주 맞지? 자, 다음의 질문은 누구하고 갈 거예요? 누구하고 갈 거예요? 힌트 여후에. 흔히 하루, 혼자. 하루, 하루, 친구들하고. 감사라 나조치다가. 하루, 친구들하고. 나조치다가. 고로타서 때 가르쳐요. 가나시는 언제 흡수를 갔어요? 아나 씨는 언제 홉수그레 갔어요? 첫 번째 하이룰트 이번 방학. 두 번째 하이룰트는 지난 방학. 이 우다기의 암랄? 두 번째 하이룰트는 өнгөрсөн амралт. Тэгэхээр зөв хариулт нь 지난 방학에 갔어요. Боё өнгөрсөн жилийн амралтаар явсан гэдэг нь зөв болох нь. Узгчтэ бид сая өнөөдөр сурсан нөхцлүүдэд ашиглан дасгал ажилтцаглаа. Өнөөдрийн хичээлээр бид аялал буюу 여행 гэсэн сэдвийн хүрээнд холбогдох үг хэллэг, мөн өгүүл үгийн одоо, өнгөрсөн, ирээдүйн цагийн тодтолхоо холбох нөхцлөгийг үзсгэйлээ. Тa бүхэн өнөөдөр сурсан тодтолхоо холбох нөхцлөө сайтар давтаад цээжлэрээ. Хичээл дэх хамт олонтойгоо узгч та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзъя. 오늘 수업은 여기에서 마치겠습니다. 다음 시간에 또 만나요.